Ногоо таны бяцхан үрсийн эрүүл мэндэд ямар тустай вэ? Лууван А амьтын агуулдаг учир хүүхдийн өсөлт хөгжилдөнд маш чухал үүрэгтэй. Нэг хүнд хоногт дунджаар 1.5 мг А амьтын хэрэгтэй гэж үзвэл өдөрт нэг ширхэг шар лууван идэхэд л хангалттай. Харин улаан дойд хүүхдийн цусан хангамжийг түр хэсгэж зүрх судасны үйл ажиллагааг сайжруулснаар өсвөртөд нөлөөлөх ба хортой, хоргүй хавдраас сэргийлж өгнө. Эдгээр амин дэмээр баялаг хүнсийг бяцхан үрсдээ хэрхэн боловсруулж өгөхөө мэдэхгүй байна уу? Тэгвэл танд Baby Wallet Blender туслана. Baby Wallet хүүхдийн хоолнд зориулагдсан блендер нь их бие хоёр төрлийн будлагч 6 ширхэг хугацаа тааруулагч хадгалалтын аягатай. Мөн нэг ширхэг зөөлөн хусууртай. Нэг ширхэг холигч сав дагалдан очихоолно. 6 тасалгаа бүхий царцаан хадгалах сав үүгээр та зайрмаг битгий чөхөлтөөх болон амттай тараг, шейк гэхчлэн бэлтгэх боломжтой юм. Мөн авч явахад зориулагдсан авсаархан цүнхтэй 4-18 сартай хүүхдийн хоол бэлтгэх жор англи хэл дээр хоёр төрлийн гарын авлагатай. Энхээ бяцхан үрсийнхээ өсөлт хөгжилтөнд сайнаар нөлөөлөх амин дэмээр баялаг нухшийг хэрхэн бэлтгэхийг энэхүү Baby Wallet блендерийг ашиглан би та бүхэнд харуулъя. Хамгийн эхлээд А, С витаминаар баялаг алимны нухшийг хийцгээе. Алимны нухаш бэлтгэхийнхаа өмнө бүгдээрээ эхлээд блендерийнхээ эрийг хийе. Одоо бүгдээрээ бэлэн болсон блендертээ алимаа хийнэ. Алиман дээрээ жоохон тараг хольж өгье. Алимны нухаш маань ийм түргэн хугацаанд бэлэн боллоо. Одоо бүгдээрээ бэлэн болсон алимныхаа нухшийг тусгай аяганд хийцгээе. Энэхүү аяганд тагийнхаа доор тусгай тэмдэглэгээ бүхий тоотой байгааг та бүхэн харж байна. Одоо бүгдээрээ хүүхдийн өсөлт хөгжилтөнд сайнаар нөлөөлөх А витамин агуулсан луувангийн нухшийг бэлтцгээе. Луувангийн нухшаа бэлтгэхдээ бэлтгэсэн луувангаа Baby Wallet блендертээ хийнэ. Энэхүү бэлэн болсон луувангийнхаа нухшийг царцаан хөлдөөх энэхүү аягандаа хийцгээе. Та Baby Wallet блендерээр цэцэгт байцаа, амтат төмс, эрдэнэ шишийн гурил, вандуй, киви, авокадо гээд бүхий л ногоо жимс хүнсээр нухаш бэлтгэх боломжтой. Нухшийг хадгалах сав бүр нь цаг өдрийн тохируулгатай учраас та тэрхүү тэмдэглэгээний дагуу хүүхдээ хооллож болно. Таны хүүхэд 4 сар хүрсэн л бол та хүүхэддээ бүх төрлийн ногоо жимс сүү таргийг ашиглан олон төрлийн амин дэм бүхий нухшийг бэлтгэж болно. Мөн танд амтат царцаамаг бэлтгэх хэв бүхий сав дагалдан очих учраас та олон төрлийн жимсний болоод сүү йогуртны царцаамгийг бэлтгэн энхний үрсдээ сонирхолтой эрүүл амттан зориулаарай. Өхөөрдөм бяцхан хүүхдүүд маань бас дүү нар маань амттай чихэртэй зүйлд маш дуртай байдаг шүү дээ. Тэр ч утгаараа энэхүү сонголтонд банан жимс л яг тохирно. Одоо бүгдээрээ банан жимсний нухаш хийцгээе. Одоо дээрээс нь йогуртаа хийгээд Baby Ballet блендерт маань 6 ширхэг жижиг аягнаас гадна бас нэгэн ийм том аяга дагалдан ирж байгаа. Тэгэхээр одоо бэлэн болсон бананыхаа нухшийг энэхүү аягандаа хийцгээе. Дараагийн бэлтгэх нухаш маань улаан лоолын нухаш байгаа. Та дэлгүүрээс бяцхан үрдээ үйлдвэрийн аргаар бэлтгэсэн нухшийг авч өгч байна уу? Энэ танаас мэдээж маш их зардал гаргаж байгаа байх. Тэгвэл сая таны харсанчлан Baby Balat Blender маань 5-аас 10 минутын дотор ийм олон төрлийн нухшийг бэлтгэн өгч байна. Та Baby Balat Blender-ийг сонголтоо болгосноор бяцхан үрдээ эрүүл, тэжээллэг, органик хоолыг бэлтгэн өгөх боломжтой юм. Таны хүүхдийн эрүүл зөв хооллолт зөвхөн ээж таны сонголтоос шалтгаална.